Зяг. Нээрээ Доржоо. Аа. Би дахиж үзмөрчид итгэхгүй. Яаж вэ? Өчигдөр үзүүлэх гээд очиод хаалгыг тогшсон чинь хэн бэ гэж хувцасдаггүй. <laughs> Намайг ирснийг мэдэхгүй үзмөрч гэж одоо юу байх вэ, тийм ээ? Тэр тэгнэ. За, гараа байна уу өгшөө? Дөрвөлжингийн гурав болов бай. Өө, тоглож байгаа юм уу? Сайн уу Самбаа хаа? Өө, сайн уу миний дүү? За, Ээшээгээ шалгалт хэд өгсөн? Би математик дээрээ 100 авсан. Оо, миний хүч ийм мундаг байхгүй. Гэхдээ 800-аас 100 авсан л даа. Яа юм? Физик дээр хэд авсан? 200 авсан. Хоо, бас болж шít нэг хичээл чийсэн 200 аа? Болж байна. Гэхдээ 800-аас л 200 л даа. Яа яа! Би тэгэхдээ дууныхаа хичээл дээр 800 авсан шүү дээ. Яа, яагаад намайг алгаж байгаа юм бэ? Хоёрын хоёр хичээл дээр уначихаад дууч хууртаа яваад хийчих юм уу? Ой, Доржоо. Доржоо, миний найз хүүгээ зодохоо болио. За, миний дүү. Чи манай хүүгийн төгссөн сургуульд очиод л сураад. Ямар сургууль? Герман Монголын хамтарсан Гагнуурын Монголын хамгийн сайн сургууль байна. Аа за. Миний дүү, чи заяа сурж байхдаа үйлдвэрийн дадлага цалинтай хийнэ. Тийм үү? Тэгээ миний дүү төгсөөд 2 сая төгрөгийн тэтгэлэг авахаас гадна шууд 100% ажлын байртай байж байгаа шүү дээ. Миний дүүг Монголын хамгийн том том компаниуд уралдаа шүүрээд л авна. Тэгээд хамгийн гоё нь миний дүү олон улсын сертификаттай төгссөн шүү дээ. Тэгээд чи хүссэн улсад очиж ажиллана шүү дээ. Сертификатаа үзүүлээд. Миний хүү чи одоо Европын улсад ажиллаж байгаа шүү дээ. Усан онгоц гагнаад тэгээд л над руу евро явуулдаг. Гагнуур чи миний хүү хамгийн тийм нарийн ховор мэргэжил байхгүй да. Ямар гоё юм бэ те? За, миний хүү тэр Герман Монголын хамтарсан сургууль дээр нь очиод гялс бүртгүүлэх. За, ойлголоо. Сайн байна уу? Би бүртгүүлэх гэсэн. Оо за. За, миний дүү, нэг сарын сургалтанд бүртгүүлэх үү эсвэл нэг жилийн сургалтанд бүртгүүлэх үү? А, нэг жилийнхэнд нь бүртгүүлье. Аа за. Аавны хувьд юу вэ? А, манай аав тариач. Оо за. Юу тарьдгийг? Гадуур шившгээл тариад байдаг. Аа? <laughs> Зү тоглосон юм. Манай аав барилгач. Аа. За, нэр нь хэн билээ? Би бас жоохон нэрээ хэлэхээс жоохон санаа зовоод байт юм. Санаа зовох шаардлагагүй, эгчдээ зүгээр хэлчихье. Хүн хэлэхээр шоолоод байт. Үгүй, эгч нь ерөөсөө шоолохгүй. Эсвэл чамд эвгүй байгаа бол эгчдээ нэг юм тойрон утгаар тайлбарлаад өгчих юм уу? Тэгээ эгч нь биччихээ тийх үү? За. Аа за. Ингээд гараараа ингээд зөөлөн ингээд барьдаг. Тэгээ ам руугаа ингээд хийдэг. Доошоо юм гонцгой урт. Тэгээд урд тал нь юм бондгор. Тэгээд та ер нь ам руугаа ч гэсэн ер нь олон хийжсэн да. Хөш, миний дүү, танай ээж аав хоёр чинь чамд ямар сонин нэр өгсөн юм бэ? Эгч чинь одоо яг юу гэж бичнэ? Ичээд ах юм яана. Үгүй, эгч миний нэрийг зүгээр Халбага л гэдэг шүү дээ. Э? Халбага.